Өдрийн 5 ажилтай байв. За, багийн ахлагч олон улсын жирийн мастер Амар Төвшингийн мачаар тоглолт эхлүүлсэн. Маккензи Бинүү ард талхад хурал орууллаа. Сөрөг довтолгоонд Булган Тамирын довтолгоо. Я Майлын Мөрдийн хаалт. Гиг нэвдсээ эргэн сэргэсэн хойш хамгийн өндөр оноог нэргүй үзүүлчүүдээ 37 оноо авсан. Аялан тоглолтын хугацаанд. За, хоёрын алт хурал Сөглөн марауллаа. Хагасын довтолгоо. За, Жарс мучин сулруулаад буян 3-1 хожсон бол Хилчин тийч клубт 3-1 хожигдол байгаа. Дархан Мөгөөсийн хувьд Хоббист 3-1 хожигдол бол Милтон одоо бас холбогчийн байр дээр Солонгос холбогч авчираад нэг тоглолтод оролцоод буцаасан да. Дархан Мөгөөсийн нэгрэл. Хаалаа. Одоо гэрээ үзэглэн томоохон багтай гэрээ үзэж одоо тоглолтоо эхлүүлсэн байгаа. Тамирын давлалт дахиад оноог холд 3 онооны зөрүү. Хулангийн давлалт. Хоёрын Гладка яалтгүй явсан Тамирын хамгаалалт. Майсан хамгаалалт сөрөг довтолгоо нэргүй явлаа. Хаалаа. Довтолгоон нарын хамгаалалт гараа ирсэн. За. Инхэслэн давалтаа гүйцэтгсэн. Хобби лигийн мөнгөнд далбагдаж байлаа. Хүслэн довтолгоон хаалтан дээр орж ирж байна. Жидапа давалтыг онцлог явсан нэргүүгийн хуралд. Номингийн довтолгоо хаалтны гартай. Нэргүү дээр холболт ирсэн шууд хаалтанд шилжсэн. Дарсан. Булган Тамирын довтолгоо. Жидапагийн хамгаалалт. За, нэр чанартай довтолгоо хийсэнгүй хаашгүй урган хөгдөд. Холболтоо оруулчаад байна. Дархан Монголс нэргүүгийн довтолгоо. Майлын бүрдийн хаалт сударуулж оруулсан. Я Тацина Маркевичийн довтолгоо ард хамгаалалт оновчтой аль хэдийн сайхан хамгаалж байна сүүлийн тоон дээр. Нам довтолгоо хоёр алтаас боловсон урд хуурсан. Таци нэргүүгийн хамгаалалт. За, энэ дээр л төсөл хийх боломж гарч ирэндээ дөрөв дээр нэргүү дээр холболт өгсөн нэлийн зайтай холболт явцаа. Таци дараа дуусан Булган нэмэр дараа дууж байна. Номин давтар тоглолт эхлүүллээ. Булган нэмрийн довтолгоо шугам дагуулan тоглолтод хоёр дахь хэлцэн тоглолтоо Швейцарын Топ Value International тэмцээн ингээд энэ томоохон тэмцээнүүд бүгдэнд нь одоо бас медальтай шалгарч гисэн. Чехийн лиг, Беларусын лиг, Францын лигүүдэд бас сайн тоглосон юм тоглогч юм лээ. Шугам дагуулсан. За, одоо нэг гүйцэд гоё холбоотод орж ирж байна да. Баяр Хүслэнгийн хууралт Сүглэмагийн довтолгоо. За, хоёр дахь тоглолтоос хөрөлчлөн инх хүслэн багталж орж иж байгаа олон тоглогч нар бий. За, Алтанбар Сэчин клубээс Гамболдын ган хүчээр Хашгин өвөргөн клубээс Наранбаярын ном гээд Дорнодод бас төржин хэрлэн энийг клуб үүсгэн байгуулагдсан цагаас одоо баг бүрэлдэхүүнийг олон цагийн амжилтанд хүргэсэн багийн тус. Номын давалтыг үүсгэсэн намын довтолгоо байхгүй. Нэргүүгийн довтолгоо My New World 13 13. Сүлүүмагийн довтолгоо. Тациг довтолгоо. Хоёр алтаас буцуулсан. Сайн давж давж юм аа. Энэ удаа оноог авлаа да Майлины бүрд. Нэлээн гоё зэрэгтэлтэй Асараны бас нэлээн гоё орчин бүртгэхээр харагдсан байх шүү эхний тоглолтон дээр. Тоглолт хийсэн байна багууд. Нэргэн довтолгоо гоё сударч байна да. Маккензи Биногийн алдаад өөр хагасын довтолгоонд явсан. Сударуулж аваад өөрөө сэрэг довтолгоонд явлаа. 20 Нэргүй дөрвөлээ төсөлцөө дорны хэрэгсэн. Явуулаад байгаа. Майлын бүрдийн давлалт. Ярсборын довтолгоо. Бундасаг Ярсбор гаргасан байсан тоглолт энэ үе дээр бол тэнцсэн оноон дээр өндөр тоон дээр орж иж байгаа маа. Маккензи Бино баригдсангүй. Энэ давалт эвгүй давалт шүү. Сүглэмагийн довтолгоо явсан урд усын хамгаалалт хамаад авч байгаа. Хоёр дээрээс довтолгоо явна. Таци явна. Тацины Маркевич довтолгоо явсан. Эрдэнэ хотын Сүглэмаа хаагаад төгсгөл хийсэн. За, Батчаргал дагуулаад тоглолтын 3 дугаар үе талбар эхэлж байна. Тацины Маркевич бас хүндхэн байдлаас довтолгоо явууллаа шүү сая. За, голын хаалтны гар дагаад ороод ирлээ. Тацины Маркевич шугам руу дагуулж байна. Холболтоо ирсэн Сүглэмагийн довтолгоо нэргүүгийн хамгаалалт оновчтой. Хаалтны гартаа түлхлээ. Жидапа холболт өгсөн. За, энэ дээр. Албан тооцсон байлээ. Энэгүр клубт олон жил тоглосон. Голын хаагчийн байр дээр ч тоглодог байлаа. За, тэгэхээр намтай холболт өглөө. Сүглэг дагуулалт. Бинвагийн нутгаа. За, голд бол шаардлагатай. Бүс нутгийн дээр багууд бас хамаарах ийм тоглолт. Араас нэргүй. RMC хамгаалал оромжтой болсон. Баяр хүсэнгээр хурал явсан оноо гарлаа. За, энэ үе дээр гол. За, үндэсний маневрын дээд сургуулиас олон жил одоо волейболчдыг, шүүгчдийг бэлтгэн гаргасан манай мастеруудын нэг дээ. Өвлөн эргээд орж байгаа юм байна. Өвлөнөр эхэлсэн гараа байсан юм уу? Яа, шалгуу дээр хамгаалж болсонгүй. Одоо хоёр солигдчих шиг болох юм. Хаагаа төгсөл хийх тавал байна да. Хашхан. Араас нэргүүгийн хууралт. Хамгаалтан дээр ойлголцсонгүй 3-ын араас нэр гэж байна 3 дахь хийх тоглолт. Номигийн давлалт. Араас нэргүүгийн довтолгоо явсан. Хаалтны голоор гараа ичжээ. Байна. Дараагаар нь Сүглэг 12 оноо, Булган номер 10 оноотой тоглож байна да. За, шийдвэрлэх дөрөв дэх тоглолтод Хашгын Өргөн клубээс мөнгө тоглолтод орж байгаа. Нэргүй хаалт. Энэ улиралд хорооны харьцаа 2-3 хагас довтолгоо. Бундаас Сүглэг маг Булган номерын довтолгоо явсан. Довтолгооны 29 дахь оноо, хаалтар 2 оноо авсан, 31 оноо авсан тоглож байна. Дарлаа. Майданы бүр явуулчихж эхний цэцэрлэг авч хард байна да. Татьяна Маркевич давтар байгаа. Маш гоё хамгаалал довтолгоо гаргаж ирлээ. Баяр хүсэнгийн давлалт талбайдаа цулмаг авсан. Инх хүсэнгийн довтолгоо. Сүглэмаа судруу жаруулсан. Хаалтны гар байгаа баха хаалт талаас тоор за 7 оноо авсан байгаа сая Тархан хотноо. Сүүлийн тоглолтод Уурхашны эсрэг 37 оноо авсан. Өнөөдөр өндөр рекордоор бүртгүүлж байна нэргүй. Дараагаар нь Белисарио 32 оноо, Нэмжболор 31 оноо гээд бас 30 гаргасан олон одоо 1 3 дээр. Тэгэхээр өндрийн довтолгоон дээр л оноо яваад байгаа шүү дээ. Голд бол юм тоо явсангүй. Холбоосын хаалтны гартаа зогсон. Дараалан 3 оноог хашгын өрөнгө авсан. Инх хүсэнгийн давлалт. Дахиад араас нэргүүгээр довтолгоо явсан хойш нь цохилоо. Тацгийн хамгаалалт оромжтой болсон Бинвагийн хуралд. Булган нэмрийн довтолгоо явсан Бинва гаргахгүй нэ. Я дөрөв дэх ээлжийн тоглолт яж дээр авах боломжтой сулмаг орж ирж байна. Номингийн довтолгоо хаалтнаас гаргаад оноо авлаа. Аа яа хоёрын хаалт байсан идэж. Шууд нэргүй оноогоо рекордоо шинэчлэх нэ. Дөрөв ээлжийн тоглолтод нь 36 оноо авсан байгаа бол өнөөдөр дахин хотноо авсан 37 оноогоо шинэчлэх бүрэн бол. Бинвагийн давлалт. Яа, давтар. Тавтыг болгож ирж байгаа багууд тун гоё тоглолтуудаа эхлүүлж байгаа чинь. Шинэ оны эхний тоглолт тав ээлжийн тоглолтоор шийдэгдэж байна. Сүглэгмаа Урдсын хамгаалтнаас гараад ирсэн хүмүүс дээр Тацыг довтолгоо яасан. Гайхалтай юм да. 37 дахь оноо рекордоо шинэчлэх бүрэн боломжтой боллоо нэргүй. 40 өрхнээ өнөөдөр Баяр хүснээр хууралт явах гээд амжилтгүй. Давтыг Сүглэгмаа хүлээж авсан. Хоёр Америк тоглогчийн хаалтны голоор болохоор Батжаргалын давлалт. Я дараагийн бөмбөгнөр Жидапа хамгаалж хэрэгэл болсон гэж шаард. Тацыг давлалт. Нэргүүгийн давлалт явсан. Дахиад голын хаалтныгаа сэргээсэн. Оноог эвдэж өнөөдөр нэргүй 43 дахь оноогоо авлаа. Түүхэн тоглолтын гिच болж байна. Ард хамгаалалт оромжтой болсон. Сүгэлэн магийн довтолгооны ард Нандин Эрдэнэ хамгааллаа. Номингоор довтолгоо явна. Ганцхан алдаа байсан. Шугам руугаа ч явуулаад явуулахаар мушгууд уншихаар мөгөөс нэг..